ийм заалт байдээ. Улсын хурлын дэд хороо тухайн ихэлсэн асуудлаараа хэн шалгалт судалгаа хийх шаардлагатай мэдээлэл авах холбогдох албан тушаалтан иргэн байгууллагаас тайлбар авах хэрэгтэй гэдэг. Тэгээд 8-9 дээр нь хянан шалгах бүрэн эрхээ хэрэгжүүлэхтэй холбоотой зохион байгуулалтын асуудлаар дэд хороо тогтоол гаргаж хэрэгжүүлнэ гэж. Тэгээд энэ хүрээнд бас яг Зандамбатар төрүүн суужсан нөө сүүлийн төсвийн зарлагын хяналтын дэд хорооны хурал дээр тийм ээ 3 хүний бүрэлдэхүүнтэйгээр Эрдэнэс таван толгой компанид тодорхой хэмжээний хяналт шалгалтын үйл ажиллагаа хийнэ гэж ийм одоо асуудлыг ярьсан байгаа. Протокол тэмдэглүүлсэн байгаа. Эннийхээ дагуу тогтоол гаргаад энэ дээрээ бас их эрх ондоо энэ Эрдэнэс таван толгой эрх баригчид нар бол шалгалтыг нэг сайн хийж чадахгүй байх гэж би харж байгаа. Бүгдээрээ холбоотой. Тийм учраас энэ дээр Эрдэнэс таван толгойдоор хяналт шалгалтын үйл ажиллагаа аудит хийх энэ одоо ажил дээр бас хамтраад ажиллана гэдэгт итгэлтэй байгаа. Тэгээ сайн гишүүд бас яг энэ төрөөмчийн компанид дээр аудит хийх асуудлаар бас тодорхой саналуд хэлээд асуудал давхарж байгаа учраас энэ дээр тогтоол гараад алавжаад эрэхтэр бас хамтраад хүндлэнгийн нүдээр сөрөг хүчний нүдээр бас дээрэс нь бид бол аль болох тийм одоо нөлөөлгүй аудитыг сонгож шалгалт хийх ийм одоо эрмэлзэлтэй байгаа. Тэгээ энэ дээр бас таныг хамтарч ажиллана гэж найдаж байна. Баярлалаа.